өрг хэмээн үзүүлж байна. Үзэгчдийнхээ орон амгалангийн айлтгахыг өрг нэвтрүүлгийн шин дугаар эхлэж байна. Бид энэ удаа ярилцахаар улсын хурлын гишүүн Шижрийг урьж ярилцахаар болоод байна. За бидний цаг гаргасанд баярлалаа. Баярлалаа өдөр мэнд. Таны анхны улс төрийн карьер хизээс эхэлсэн бэ? Таны Жинкогийн хүн гэж ярьдаг. Тит. Танай нам яагаад их хурлаа хийхгүй вэ? Манай нам хийн штэ. Одоо 12 сард хийн штэ. За сая өнгөрсөн 7 хоногт цөмийн энергийн тухай хууль батлагдлаа. Оронагийн гэрээг хөдлөх гэж яаралтай гормоор хэлэлцээд батлагдсан. Нэг компанид ч юм уу нэг төсөл зориулсан бол хууль өөрчлөлт биш л дээ. Давуу эрх хөвцөө зэмшээ бүх татвар шимтгэлүүдэд хууль ёсны авдаг болно. Тэгэхээр одоо энэ төсөл хэрэгжих хугацааг ерөнхийдөө 10 жил гэж хараад байгаа ш Аривагийн төслийг. Энэ 10 жилийн хугацаанд монголчууд ер нь хичнээн төрөний ашиг. За тэрийг би мэдэхгүй. Тэр бол ажлын сектор байна. Хичнээн төрөний болох юм. Гол нь ийм ингэж худлаа хэрэгжихгүй амлалт өгдөг нь ямар зорилготой байгаад вэ? Улс төрийн зорилго байна шүү дээ. Тэгээ халзан бүрэгтэй төсөл дээр нэлээд одоо маргаан дагуулад сая хүртэл томоохон орон нутагт бослого боллоо л доо. Тэгээ яагаад нэг төсөл рүү гэж онцгойлоод би бол ойлгохгүй. Засгийн газар шинээр бүрэлдэхтэй дэд сайдуудтай болохгүй гэж амлаж гарч ирсэн. Дэд сайдтай болох саналыг ардчлал намаас тавьсан юм. Үгүй баа. Манай намаас тавиагүй баа. Өнөөдрийн гол үйл явдал улс төрийн намын тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулиараа намууд их хурлаа хийх шаардлагатай. Гэтэл хийхгүй байна. Хуулиа зөрчөөд байна гэд ингээд хэвлэлэр ч гэсэн олон хүмүүс хэвлэлийн урал хийгээл байна л да. Танай нам яагаад их хурлаа хийхгүй вэ? Манай нам хийн штэ. Одоо 12 сард хийн штэ. 12 сараас өмнө оноос өмнө хийх ёстой шүү дээ. Яг тийм нэг сарын нэгнээр хийчих واخгүй. Тэгэхээр 12 сарда багтах хурлаа хийж болно штэ. Танай намын дарга намын хурлаа хийвэл даргын суудлаа алдах эрслээс болоод хийхгүй байгаа гэж. Тийм байх. Юу ч тийм байх. Одоо бид нар чинь яг уу сонгуул орон нутгийн сонгуулиос хойш одоо намын их хурл одоо цаг хугацаанд бол 12 сард тэгтэн хийгдэн. За тэглээ гэдэг нэг хайлтууд энэ дээр одоо дарга зэрэгээ өөрчлөх асууж яригдахгүй хөө. Одоогор тийм мэдгэж байгаа юм байхгүй л шүү дээ. Тэгээ 12 сард хийх нь товлогдсон. Угаасаа манай нам хийн. Угаасаа манай жил болгоны 12 сард хурлаа гэдэг шүү дээ. Их хурлаа. Тэгээ тэн дээр л хийх баг. За сая өнгөрсөн 7 хоногт цөмийн энергийн тухай хууль батлагдлаа. Оронагийн гэрээг хөдлөх гэж яаралтай гормоор хэлэлцээд батлагдсан. Оюут толгойн алдааг давтахгүй байх баталгаа болж байгаа залтууд нь юу вэ? Яг нь энэ яг тийм нэг компанид ч юм уу нэг төсөл зориулсан бол хууль өөрчлөлт биш л дээ. Ер нь цөмийн энергийн ярьж байгаа. Гэхдээ бид одоо хамгийн гол айдас нь бол оюут толгойн гэрээгний алдааг давтахгүй байх. Тий. Яг нь цөмийн энергийн тухай хуулийн нэмэлт өөрчлөлт. Энэ хуулийн өөрчлөлт бол өөрөө юу гэхээр одоо дэлхийд дээр Фукушимагийн ослоос хойш юм ураны зах зээл сэргээд дэлхийд дээр нь одоо ингээд буцаад одоо уран маш тийм үнэтэй болж эхэлж байна л да. Энэ өсөлт өөрөө олон улсын судлаачдаар харж байгаа 2070 он үргэлжлэнэ. Тэгээ үн бол ингээд байнга одоо өндөр байна гэдэг нэг юм дүгнэлтүүд байгаа л одоо олон улсын одоо судлаачдын миний хэлж байгаа бол миний унснаар. Тэгэхээр юу гэхээр ер нь бол Монгол бол яг ураны хувьд гэх юм бол одоо цөмийн энерги хувьд бол одоо дэлхийд нөөцөөрөө 10-11 яригддаг. Дэлхийн нөөцийн одоо манай тогтооцсон нөөц өөрөө дэлхийн тогтооцсон нөөцийн 3% эзэлж байгаа байхгүй. 3% чинь бүгд 8 хятад тусайг адилхан 3%. Тэгэхээр бид нэр үндсэндээ ийм маш том зах зээл дээр ийм одоо өөрсдийн бүтээтүүнээ зарах юм боломжтой болно л гэж байгаа. Ер нь бол яг одоо бол энэ ганц орооны гэлтгүүгээр одоо ураны 13 лиценз байгаа шүү дээ. Тэр 13 лиценз чинь өөрөөр компаниуд эзэмшээл явж байгаа. Тэр үнийн бүгдээрээ л хөдлөх хэрэгтэй гэж байгаа. За яг оюутлогын гэрээг бол бид нэ 2009 онд за 90 онд бид нар ч одоо арсан үсгэл тэгээд тогтолцоогоо өөрчлөө. Тэгээ 2009 онд гэдэг чинь тухайд бас юм одоо гадна дотны одоо туршлага багтай темүүд хэрэгжүүлжсэн. Сая зүгээр бид нар ингээд энэ ажлын хэсгийн уулзаа явж байхад зарим тэр оюутлага ажлын хэсгээр ажиллаж байсан хүмүүс бол тэгж л байл. Тухайд оюутлагууд дээр ингээд ажиллах англитай хуульчул хангалттай байгаагүй. Болсон хүчнүүд бол одоо сул талтай байсан гэдэг. Тиймэрхүү сонин чинүүд ярьдаг юм да. За ер нь бол миний өвчгсөн тэр одоо чуулган дээр байр суурь илэрхийлж байгаа нөхөр бид нар оюутлагын гэрээг давтаж болохгүй. Одоо ингэ ногдлаш 35 жилийн дараа авдаг тий. Тэгээд ингээ хөрөнгө оруулалт байн нэмэгддэг. Тэгээд манайх ингээд хувь эзэмшгээр нөл өртөө болоод байдаг. Тэгээд өрөндөө одоо арбитр дээр татврын маргаа явж байгаа. Тэгээд ийм юмнуудыг давж болохгүй. Тийм учраас энэ хуулийн өөрчлөлт нэг гол одоо өөрчлөлт нь бол давуу эрхээ хувьцаа эзэмсээд одоо бүх одоо ногдол давуу эрхээ хувьцаа эзэмшээ бүх татвар шимтгэлүүдэд хууль ёсны авдаг болно. Тэгэхэд бол бид нэг хувь эзэмснээс илүүтэй юм олго олно гэдэг л одоо ажлын хэсгийн одоо хуулийн ажлын хэсгийн юу миний хувьд бол яг хуулийн ажлын хэсэг байгаагүй. Би бол ороогүй гэхдээ би бол дэмжсэн хүмүүс юм.
Тэгэхээр яг даваа эрхийн хувьцаа эзэмших хуулийн заалт одоо нэлээд давуу талтай болж байгаа гэж ойлгож байна. Тий, тэгж ойлгож байна. Тэгэхээр одоо энэ төсөл хэрэгжих хугацааг ерөнхийдөө 10 жил гэж хараад байгаа ш Аривагийн төслийг. Энэ 10 жилийн хугацаанд монголчууд ер нь хичнээн төрөний ашиг. За тэрийг би мэдэхгүй. Тэр бол ажлын сектор байна. Хичнээн төрөний мөнгө болох юм. Ер нь яг ойролцоо төсөл дээр ч гэсэн одоо бид хэдэн өргөний ашиг болохыг хизээ болохыг гэдэг дээр л бид маргадаг штэ. Ер нь л ойролцоогоор бол жид 300 сая доллар гэж байгаа ш. Техний одоо ажлын сектор танилцуулгаар бол. Яг хөө тариг цөмийн энергийн тухай хууль хэлцэж байхад нэлээд одоо чухал онцлог кейсүүдийг хэлж шүүмжлэлтэй хандж ирсэн болохоор энэ асуултыг бас лавшруул асуумаар байна л да. Та бас Оронтын Мартай ордны лицензийг хан ресурсоос яагаад хурааж авсан талаар яриад байсан. Энэ яг юу болсон юм бэ? Тэр яг тухайн үед одоо энэ бас нэг 2005-аас 2011 оны хооронд бас юм ураны одоо цөмийн энергийн дэлхийн эдийн засгийн өсөлтөд бий болж ирсэн юм байна. Дэлхийд дээр маш олон атомын цэглэл станц байгуулагдаад шинэ төслүүд нь эхлээд тэр үед Канадын хан ресурс гэдэг компани манай Монголын засгийн газраас одоо хууль ёсоор тухайн нэг лиценз эзэмшиж ирсэн. Тэр лиценз эзэмшиж байгаад манайх нөхөн сэргэлт хийгээгүй гэдэг шалтгаанаар буцаацсан хураагаад авсан юм л. Шалтгаан юу вэ гэхээр ашиглаж эхлэегүй уурхаад нөхөн сэргэлт хийгээгүй гэдэг одоо шалтгаан гаргаж ирээ буцаагаад авсан. За би бол энийг бол чуулган дээр байхдаа хэлсэн. Энэ бол Оросын холбооны ерөнхийлөгч Медведев Монгол улсад ажиллаж яг 1 сарын өмнө ингээд хурааж авсан. Хурааж авсны дараа юу болсон бэ гэхээр тухайн компани мэдээж засгийн газар тандсан. Тэгээд одоо хоорондоо учраа олгож арбитр тандсан. Монгол ялагдсан. Тийм. Тэгээд энэ чинь 2-3 жилийн маргаан болоод Монгол чинь 70 сая доллар төлөх одоо шүүхийн одоо арбитр одоо шийдвэр гараад 2006 он бид чинь 70 сая доллар төлсөн шүү дээ. Тэгээд үндсэндээ ашиглаж үзээгүй мөртлөө ашиглаж эхлээгүй ордыг бид нар хурааж авсан бол гээд 70 сая доллар бүр тунцсан бохгүй. Тэгэхээр одоо иймэрхүү асуудлуудыг бид нэр одоо байн давтаад иж болохгүй гэдэг утгаар хэлсэн. Ер нь бол төр нэгэнд өөртөө болно гэж зөвлөө өгсөн бол тэр зөвлөлд хамгаалдаг байх хэрэгтэй. Тэр зөвлөлийн одоо их зүүн чадварыг бий болох хэрэгтэй. Эдийн засгийн одоо эргэлтэнд оруулахад нь болж бүх юмар тусалдаг байх хэрэгтэй гэдэг бодлоор л хэлсэн. Ер нь бол тухайн үед би бол тэрийг бол Оросын холбооны ерөнхийлөгч айлчтай холбоотой болов гэж ойлгосон. Тэгэхээр Оросуудын дарамтаас болж манайх лицензээ хурааж авсаар л гэсэн гаргалаа гарч ирээд байна шүү дээ. Миний ойлголт бол тийм. Яг бол тухайн үед чинь Оросууд яагаад бидрийг ураанаа ашиглуулахгүй байх сонирхол байгаа юм. За яг гадаад бодлогын хүрээнд би мэдэхгүй. Гэхдээ ер нь бол мэдээж одоо ураанч бол өөрөө маш тийм цөөхөн улсад олборлолтой гэдэг ураны цахилгаан станцуудыг эзэмшдэг одоо улсууд нь цөөхөн шүү дээ. Тэгэхээр энэ дэр үнэг одоо гол тоглож байх гэдэг юм ал хадгалж үлдэхийн тулд л манайхыг одоо баян ингэ саад дотор хийдэг байх гэж ойлгосон. Үндсэндээ бол 2 ч удаа 2009 онд одоо Медведев тухайн үед одоо хан ресурс компани лицензийг хурааж аваад сарын дараа ирээд эрэхтээ манай Монголд бас юм бага уурын атомын цахилгаан станц барьж өгнө гэж амлаж ил байсан. Сая Монгол Улсын ухнагийн хөрөлсөөр өнгөрсөн жил Францад очиж ажиллаад цөмийн энерги дээр хамтарч ажиллах тухай гэрээ байгуулснаас яг 7 хоногийн дараа Оросын холбооны улсын шатарсаа тэгээд бид нар цөмийн энерги атомын цэглэл барьж өгнө бас амлаж ил байсан. Тэгээд бид нар бол ер нь одоо манайхыг бол энэ салбарт одоо тоглож болох оролцуулах сонирхолтой байна гэж ойлгосон. Тэгээд тухайн үедээ одоо олон улсын арбитрт манайх ялагдаад 70 сая долларыг төлж тухайн лицензийг хан ресурсын лицензийг авч үлдсэн шүү дээ. Одоо энэ лиценз ер нь ингээд засагт хав дарагдал байгаад байдаг. Энэ лицензийг эргэлтэнд оруулах ёстой үстэй. Тэгээ одоо энэ цөмийн энергийн тухай хууль өөрчлөлт ороод бас ингээд хангалттай айтах өөрчлөлт орчхоор энэ лицензүүд бүгдээр хөдөлгөл ухалтын төслүүд бүгдээр хөдөлгөл ухалтай. Тэр одоо энэ эдийн засгийн эргэлтэнд орох цаг хугацааны асуудал байна. Бас Оросуудаас хараат байгаад хөдөлгөж чадахгүй байх гэсэн үг үү? За одоо бол үгүй хөө одоо бол тийм байхгүй шүү дээ. Тэр чинь тухайн нөхцөл байдал тиймээс одоо бол тийм байхгүй шүү. Одоо бүгд л хөдөл. Тэр гол нь хуулийн эрх зүйн орчин бүрдчиж хөрөнгө оруулагчид орж ирнэ гэсэн үг үү? Хууль эрх зүйн орчин бүрдсэн шүү дээ. Сая үндсэндээ цөмийн энергийн тухай хуулийг чинь дагаад татрын ерөнхий хуулинд нэг өөрчлөлт орлоо. Хөрөнгө оруулалтын тухай хуулинд өөрчлөлт орлоо. Тэр нь бол одоо хуулийн эрх зүйн орчин бүрдсэн л гэсэн үг гэж ойлгож болно. Ер нь ийм одоо лицензүүд дээр хөрөнгө оруулагчид нар яаж орж ирдэг? Ер нь бол одоо төслөж өөрөө нэг талаас бизнесийг төсөл шүү дээ. Тэгэхээр энэ төсөл ашигтай гэж үзэх юм бол компаниуд хөрөнгө оруулалт хийх ба хөрөнгө оруулалт хийгээд одоо Монгол улс тэнд ямар байр суурь илэрхий гэдэг маш тодорхой өрнөдөө нэг болгол хөрөнгө оруулалт хийх. Би бол одоо бүгд төлөх л гэж бодож байна. Юу бүгд хөдлөөсэй. Тэгжиж бид нар ч одоо яг боддоор Монгол юу хийж нүгээр алдчихс нүүрс хурал зарж амьдарч штэ. Яг боддоор. Тэгэхээр ингээ алдчихс нүүрс хураас бид нар
За яг дээр нэмэх ноос ноолор байх бах. Тэгээ бид нар бас нэг өөр бүтээтгүн зарж өөр одоо улсуудтай гадаад худалдааны 8 хийж бас энэ чинь орлого одоо хайд улсаар ирэх юм бол нэмэгдүүлгээрээ шүү дээ энэ чинь. Одоо манайх ч нөө Францтай очиж хилцээр хийгээд орооногийн төсөл хөтөлбөр болсон шүү дээ. Тэгээд ингээд хууль эрхцэн орчныг ч гэсэндээ яаралтай гормоор хилцээд баталж яана л да. Тэгэхээр яг тэр хилцээрт одоо нөө хуулийн төслийг хилцэж байгаа үед таныг бас ийм мэдээллийг авсан байж магадгүй гэж бодоод байна. Одоо нэг их 80 төгрөгийн үнэтэй хиймэл дагуулах өргөнөө гэдэг энэ хиймэл дагуулыг гол нь энэ гэрээг одоо хөдөлгөх гол бас нэг барьцаа гэж яригадад байдаг л да. Яг ийм заалт байд юм баг. Ийм яриа нь босно нь үгүй юм. Одоо Франц энэ төслийг хөдлөхийн тулд манай хиймэл дагуулыг аваач гэсэн санал тавьсан. Ийм яриа бол болоогүй баг. Ер нь бол засгийн газар чи одоо дотоодын нийт бүтээгдэхүүн $10,000 төргөн. Тийм учраас бид нар том 14 мегаватт төлөх ёстой гэж байгаа шүү дээ. Тэр чи бид нар одоо стратеги төлөвлөгөөгөөрөө мөрөө үлрэн батлаад өгсөн шүү дээ одоо их хурл. Тийм учраас тэр доонд л явж байгаа л төслүүдийн нэг. Тэрнээс яг тийм тухайлаад одоо энийг явуулахын тулд энийг явуулах гэсэн юм одоо тулгсан одоо байрсан залтууд бол байхгүй шүү дээ. Яаж ч болохгүй шүү дээ. Тийм бидтэй яаж ч утса одоо би ч одоо байж болно шүү дээ. Манайх танайд одоо ийм том ураны төсөлд хөрөнгө оруулалт хийж байна. Манай одоо нөө хиймэл дагуулуудыг үйлдвэрлэдэг цөөх орны нэг чинь Франц шүү дээ. Манай хиймэл дагуулыг аваач та нар хиймэл дагуул хөрөх гэж юм бол гэд. Тийм байхгүй гэдэг чинь. Цөмийн энергийн талаар ярьсных Оросын Росатом гэх компани шинэ хар хором төслийн хүрээнд хар хоринд 350 мегаваттын бага оврын цөмийн станц барих талаар 2025 онд гэрээ байгуулна гэж яригадаад байгаа. Энэ тал дээр та ямар байр суурьтай вэ? Наач ажиллахгүй дээ. Ажилладаг гэсэн бол 99 онд 2007 онд тэгээ сая ингээд амлсан амлалт болох ёстой. Би бол худлаа л гэж бодож байна. Гол нь ийм ингэж худлаа хэрэгжихгүй амлалт өгдөг нь ямар зорилготой байгаад вэ? Улс төрийн зорилго байх шүү дээ. Тухайн үед. Ямар нэг юмыг амлаж биднийг нэг юм барьцаанд байлгаад ирэх гэсэн үг. Тэрийг мэдгүй гэхдээ тийм байхгүй хаа. Гэтэл нь улс төрийн зорилго байх шүү. Яаж ч утсан. Одоо энэ цөмийн нэрийг нэгэнд ярьсных яг би сая ажлаас байгуулсан хуулийн төлөв дэмжсэн байр суурьтай байсан. Яг тэр Монголд ингээд бид нар сүүлийн 30 хэдэн жил юу болж байгаа нөхөр ингээд бүх юм гацааж байгаа байхгүй. Одоо юу гэдэг одоо иргэн болор чимгийн төсөл эсвэл иргэн шижрийн төсөл гэдэг ч юм эсвэл тухайн улс төрчийнх нь ингээд овгоор нь нэг тухайн одоо санаачсан оруулж ирсэн улс төрчөө аваглаад за энэ төслийг л явуулж болохгүй гэдэг ингээд бүгд бие ингээд дүгжчихдэг. Тэгээ бид нар 32 жил юу хийсэн юу ч бодсон юм шүү дээ. Одоо нэг хамтарсан засгийн газар дээр байгаад энэ 3-4 жил явуулаад үзэл гэж бодож байгаа. Зүгээр энэ цөмийн тухайлд холбоотой юмны тухайд судалж байгаадыг сонин бос кейс байсан юм бэл. 1984 онд Франц манайхаас элчин сайдын маагаа гарсан байлээ шүү дээ. Тэгээд 2002 онд буцаас хэрэгсэн. Ягаад буцаас ирсэн шалтгаан 2000 онд одоо зөөгч яваа төслийг 2001 онд дулаан уул гэдэг одоо ордуудыг Францын талд илрүүлээд дахиж Франц элчин сайд одоо байгуулах гэж би бол ойлгосон. Тэгэхээр эн чинь бас айгүй тийм ач холбогдолтой төслүүд байхгүй. Яагаад ер нь энийг асууж байгаа юм бэхээр та өмнө ерөнхийлөгчийн тамгын газрын дарга байсан шүү дээ. Ер нь яг ийм Оросуудын геополитикийн харилцаанд ийм барьцаалсан, амлснаа хэрэгжүүлдэггүй ажлууд ингээ байгаад байд юм уу? Өнгөрсөн түүхүүд бол байгаа. Өнгөрсөн түүхүүд бол байгаа. Яг намайг ажилд байсан үед бол нэг ковид гараад үндсэндээ одоо нийт гадаад айлч харилцааг бол 1 жил 6 сар бол дууссан шүү дээ. Тэр хооронд бол актер ийм одоо улс хоорондын иймэрхүү том яригдаг бол дэлхийд айл бүгд төр улс олсон ковид яаж алдахгүй хаалцсан яаж одоо энийг хард гарах уу гэдэг бодлогод яваадсан учраас надад миний үед бол яг тийм болох яригдаг. Яг бидэрт нүүрс байна. Тэгээ бараг нүүрсэн цахилгаан станцаа барьж чадахгүй байж цөмийн атомын цахилгаан станц ажилуулах шаардлага байгаа юу л гэж. Яг шүүмжлэл талаас харуул тийм. Бид нар өөртөө байгаа юм ашиглаж чадахгүй одоо ашиглаж үзээгүй юм ашиглах гэдэг нэг л хандлага шүү дээ тий. Гэхдээ бид нар одоо хэдий бол юм хандлагатай байх. Бүгдийн нэг өөрчлөлт явуулаад үзэл та. Тэгжиж бас бид нар ч улс орнч гурван шиг нэг алхмаар нь хөөж дэвшмээр байна. Бас энэ иргэдэн одоо дунд цалин багтаа $1000 болдог болмоор байна тиймс. Тэгэхээр одоо бид нар ингээ бүгдийг олонч хандлагаар ингээ явуулаад биш. Одоо бүгдийг л явуулаад үзэл гэж би бол тийм л бодлоо. Нэг том төслүүд ярьсных газрын ховор элементтэй халзан бүрэгдэхүүн төсөл дээр нэлээд одоо маргаан дагуулад сая хүртэл томоохон орон нутагт бослого боллоо л доо. Таны хувьд халзан бүрэгдэхүүн төсөл хөдлөх шаардлагатай, хөдлөх ёстой гэж үздэг үү? Харин би түр хэлсэн шүү дээ. Ер нь ингээд бид нар сүүлийн одоо 90 оноос хойш за ойлгохыг тооцвол босод бүх төсөл бүгдээр гатсан байхгүй. Бид нар хөрөнгөний бирж дээр манай уул уурхайн компани хамгийн сүүл хязаа IP гэсэн бодох хэрэгтэй.
Тэ одоо хамгийн сүүлд ямар амжилттай одоо манай Монголын төслүүд олон улсад гарсан баг энийгээс бид нар бодох хэрэгтэй. Тэгэхээр юу гэж нэг гэхээр үндсэндээ 90 оноос хойш оюутлогоо 9 тооцвол бусад бүх төслүүдийг хэн нэгэн улс төрчийн нэрээр нэрлээд гацаад байхгүй. Одоо боловчингийн төсөл явуучих юм бол наад түнч рейтинг ус чинь явуулахгүй. Одоо бүгдээрээ л мэдчихэж байна. Тийм шүү дээ. Одоо хөрөлцөхийн төсөл, батулгын төсөл, за тухайд Мегон биеийн холдын төсөл, алтан үеийн төсөл гээл. Тэгэл бүгдийг нь унгаадаг. Тэгээд тэр төслүүд нь явдгүйгээ үр дүн бид нар л хохирдог, ард иргэд хохирдог. Одоо бол 5 дахь салхах станц байхгүй улс төрчлөлт байсан. Одоо бол дахны одоо арь шидний зохицол байхгүй улс төрчлөлт байсан. Одоо нийгэм гашуун сухад хөтлөж байгаа шиг байна. Одоо хэл болвол. Тэг ингээ бид нар бүгдийн тухайн хүнийх нь нэрээр ингээ нэрлж ингээ чагталсаар байгаад 30 жил бид нар юу ч хийж чадаагүй байхгүй. Одоо нэгэнт хамтарсан засгийн газар 15 мега 14 мега төсөл хамтарсан газар тэгээд одоо дотоодын нийт бүтээгдэхүүнийг 10,000 долларт хүрэх ийм зорилтууд явж бүгдийг явуулаад үзье. Хов хөвсгөл хамаагүй. Аль нэг төсөлж онцолж биш ерөөсө бүгдийг. Тэгэхгүй бид нар энэ хөгжлийн одоо нэг хацаанаас эзэж гарахгүй. Бол орон нутгийн иргэд хохирно, орон байгалаа хамгаална, хордно гэдэг байгаа шүү дээ. Яг зохистой уулуурхаа гэдэг л асуудал шүү дээ. Жишээ нь одоо миний авсан мэдээлэлээр бол Ховд аймгийн Мянгад сумд ганцхан алдсан бүрдэн одоо лиценз байхгүй л юм шиг 3-4 лиценз авсан л шүү дээ. Ингээд яг тойроод идэж нэг дороо. Тэгээ яагаад нэг төсөл рүү ингэж онцгойлоод би бол ойлгохгүй. А хоёрдугаар тэр Ховд аймгийн эцэг дарга бол одоо засгийн газраас давсан шийдвэр гаргаж одоо үйл ажиллагаа зогсоосон юм байл шүү дээ. Хэрвээ тэгдэг бол одоо бүх аймгийн эцэг дарганаар өөрсдөө лиценз өгдөг болох гээд шүү дээ. Чи болохгүй байхгүй л. Тийм учраас нэгдсэн бодлого гэж байгаа. Тийм учраас засгийн газраас өгч байгаа. Тэгээд төр засгийн газар чинь төр шүү дээ. Төр нэгэн зөвшөөрөл өгсөн бол тэрийг хамгаалдаг байх хэрэгтэй байхгүй. За мэдээж иргэдийн бүх хөндлөлт байхыг бид нар хаана нь өгөөсөхгүй. Хайлч одоо бүх юм дээр байна. Одоо Эрдэнэ төвлөр эхэлж яхад бас эсэргүүцэл байж л байсан юм байл. Одоо ойлгоо эхэлж яхад эсэргүүцэл байж л байсан тийм биз? Байна. Гэтэ энийг бид нар зохистой үзүүлэх хэрэгтэй байхгүй. Уулуурхаа. Тэгэхгүй зүгээр нэг юм ухаад гаргаа хайчих юм бол мэдээж хинж бүхэнд шүү дээ. Бид нар ч бүхэнд шүү дээ. Тэгэхээр зохистой уулуурхаа гэдэг юм руу илүү оруулах. Тэхийн тулд одоо энэ төрөв хяналт шалгалтай одоо илүү боловсронгуй болгох те илүү стандартуудад тогтоож өгөх. Тэгээ тэр хүрээнд хөрөнгө оруулагчдын хувийн бизнес эрхлэлсэнд яг үйл ажиллагаа явуулдаг байх хэрэгтэй байхгүй. 2025 оны төсөв хэлцэгдэж байхад сөрөг хүчнийхээ үүргийг хэр сайн гүйцэтгсэн гэж үзэж байна. Чадаагүй. Би бол нэг санал хэлсэн. Цэцэрлэгийн баригдлын өгтөл 2002 онд 2 тэрбум төгрөг акт төсөв суусан. Тэгээд одоо 25 онд тодтолтойгоо нийлээд 5.3 тэрбум төгрөг болсон. Буюу нийт анхны төсөв төртөөс 165 өсөж байгаа. Дэд сайдтай болох саналыг ардчлал намаас тавьсан юм уу? Намын дотоод эв нэгдэл хэр байна? Наа 100% эв нэгдэлтэй байна гэж үг байна. Одоо шинэ гишүүн болооч гэдэг шиг гэж байгаа харагдаад байсан. Их хурлын даргын хувьд бол яг ганц нэг гишүүдэд би их субъектив хандсан болов гэж бодсон. Энэ 4 жилд нэг ийм юм үлдээч хэмсэн, нэг ийм ажилд ийм хуулийн төсөл санаачлах юмсан гэсэн ийм зорилго байна. Сая 2025 оны төсөв батлагдсан. Гэхдээ тодтгол хийхээр батлагдсан. Монгол улсын ерөнхийлөгч бас төсөв дээр хориг тавьсан. Энэ дээр 2025 оны төсөв хэлцэгдэж байхад сөрөг хүчнийхээ үүргийг хэр сайн гүйцэтгсэн гэж үзэж байна. Таны одоо дэвшүүлсэн санал ажил хэрэг болж тусгаж чадсан уу? Чадаагүй. Би бол нэг санал хэлсэн. За бид нар чинь 2024 оны 8 сард төсвийн тодтгол хэлсэн. За сая бол 25 оны төсвийг ярьж байгаа юм. 25 оны төсөв дээр одоо тодтгол хэлснээс хойш буюу одоо 3 сарын хугацаанд нийт 140 ширхэг барилга байгууламжийн төсөв төртөнд нэмэгдээд ороод ирлээ. Энэ одоо 140 ширхэг барилга байгууламж маань нийт 992 тэрбум төгрөг буюу ойролцоогоор 1.8 төгрөгөөр одоо нэмэгдчихлээ. Энийг эргэж хараач. Бидний ерөөс энэ улсад зарлж эндээ нэмэгдээд байна. Хөрөнгө оруулалтын зарлууч эндээ нэмэгдээд байна. Шинэ төсөл байхгүй мөртлөө хуучнууд ингэ нэмэгдээд байна шүү дээ. Тэгэхээр энийг бид нэр эргэж хараа. Энийг шалгая гэсэн. Энэ тэрийг хөрөө хэмж чадвал бид нар 1.8 төгрөг хэмнэн. За мэдээж манай бусад гишүүд яриад байгаа хэмнэлтүүд хийх ёстой. Ер нь бас төсөв хэтэрхий үргэлжлэн байна гэдгийг одоо сүүлийн хэдэн жил бид нар ярьж штэ. Одоо та боддоо 2012 онд Арслан нам засаг авахд тухайн улсын 6 тэрбум төгрөг. 6 их найд байсан. Одоо хийдүү ингээ 5.5 өссөн бууз. Тэгэхээр ингээд одоо засгийн газар одоо зардалч хэтэрхий өсөд байна. Энийхээс байгаач гэдэг байр суурь бид хэлсэн. За мэдээж ерөнхийлөгч хориг тавьсан тэрийг улс сугуурлуулаад авцсан. Ер нь бол одоо ерөнхийлөгчийн хориг тавьсантай холбоотой энэ 3-4 заалтыг манай Арслан намын бүлэг яг тухайд бас мэдгэжсэн шүү дээ. Нэгдүгээр одоо ийм юм байна гэх бүх заалтууд л дурдаа. Тэгэхээр энэ дэр хориг дээр би одоо хүлээж авах зөв гэдэг байр суурь байсан. Одоо тэгээд засгийн газар дээр ажлын сэрэг гараад ажил зарлуудад танахад ажлын сэргэж болох 7 хоногоос оруулж ирэх байх л та. Одоо тэгэхээр 2025 оны төсөв ахаа задраад хэлцэгдэх байх. Танд яг энэ тасла үргүү зардлуудыг танаач гэсэн тоо байна уу? Байна. Энэ 140 ширхэг барилга байгууламж байна. Одоо энэ зүгээр чи аваад бол хэлдэг. Одоо чи аваад ихэд энэ
за одоо Дархан уул аймагт цэцэрлэгийн баригдлын өргөтөл 2002 онд 2 тэрбум төгрөг анх төсөв цуусан. Тэгээд одоо 25 онд тодтолтойгоо нийлээд 5.3 тэрбум төгрөг болсон. Буюу нийт анхны төсөв төртөөс 165 өсөж байгаа байхгүй. Тэгээ огт баригдаж эхлэегүй юм. Эхэлсэн. Тэгээ дуусаагүй. Тэгээ ингээ байнг гээд одоо төсөв төртүүд ингээ өсөд байна. За дахиад дарахад музей номын санал цэцэрлэг хэрэгтэй юу гэвэл хэрэгтэй шүү дээ. Хэрэгтэй. Би бол цэцэрлэг үүсгэх шүү дээ. Ягаад төсөв төртөнд өсөд байгаа юм? Анх 2 тэрбум төгрөг орсон шүү дээ. Зардал барилгын материал нь өсөд байгаа юм шүү. Гэхдээ яг тиймэрхүү юм байгаад гэхдээ 160 хэдэн хувиар өсдөг 200% өсдөг төслөж байх уу? Нийгэм төсөл 177 шүү. 142 шиг байгаа. 144 шиг байгаа. Жишээ нь Дархан уул аймагт музей номын сангийн цогцлбор гээд 21 онд эхлээд одоо бол дуусаагүй анхны төсөв 5 тэрбум байсан бол одоо 15.6 болоод 210% өссөн. За 30-40 өсгийг бол хөлөнд чөрөө ойлгоё. Чи ингээд 200-300% өсөж болохгүй үстэй. Төсөв төртүүд. Тэгээ би бүр аймаг болгоноор ингээ гаргуулсан. Барилга ер нь алдах тусам жилд хэдэн хувиар өсдөг юм? Яг миний хэлээд бол логик юм бохгүй. 150 хүүхдийн сургууль цэцэрлэгийн барилгыг бид нэг жил барьж чадахгүй байхдаа одоо арайчтай л хийж байгаа. 150 хүүхдийн сургууль цэцэрлэгийн барилгыг барих хөтгөх компаниуд 2-3 мянган айлын орон сууц хотын нэг жилийн дээр барьж дуусгаад байна шүү дээ. Тэгэхээр бид төр мөнгөний шидэж өгөхгүй болохоор барихгүй. Үгүй шийдсэн байхгүй да. Би бол энийг бол анханасаа одоо орж байгаа компанид мэдэж ордог, төсөв төртөө нэмэгдүүл гэж мэдэж ордог ийм тохирцсон үйл явдлууд байд юм байна гэж дүгнэсэн. Ер нь бол төсөв мөнгө идэх нэг аргуудыг гэж лэртэл да. Ашиглалтанд оруулахгүй жил болгон төсөв төртөө нэмээд идэг. Тийм. Тэгээд эн чинь зөвхөн тодглоос 140 шиг барилга байгуулсан юм шүү дээ. Тэгэхээр тодглол дээр нийт үнийн дүн 992 тэрбум нийтээр. Зөвхөн тодгол хэлцэхэд босуулгын сайтын багц дээр 250 шиг төсөл байсан. Төсөв төртөө нэмэгд. Түүнээс хойш дахиад 140 ороод ирж байгаа. Тэгэхээр чи ингээд эн чинь зөвхөн эн чинь өөр ингээд нэг их найдвар болчихж байгаа. Тэгэхээр энэ зардлыг яг ингэж өснө гэдгийг хэн хэмдэг? Одоо төслийн барилгын яг магадлал хуулиар магадлал хийд юм байл л дээ. Тэгээд тэр магадлал ийгээд за энэ одоо ингэж төсөв төртөнд зөв гэл. Гэтэ энийг бол энэ хуультай баяг тэр чинь нэгж харах хэрэгтэй юм бэл. Заашгүй харах. Тэгвэл баян ингээд шинж бодлоо 50 хүүхдийн сургууль 50 хүүхдийн орто цэцэрлэгийн барилгыг нэг жилийн дотор барьж чадах бол одоо бид нэр улс байгаал олон том компанитай байгаа яах юм тийм биз дээ. Чи ингээд логик шүү дээ. Тэр нь ингээд 3 4 жил ингээд хүүхдийн орон нэмэгддэггүй мөнгө нэмэгдээлээд. Бүр ингээд 200 300% нэмэгддэг. Тэрийг л би эсрэглээд байгаа. Энэ өөрөө эн чинь өөр улсын төсвийн усан задлыг нэмэгдүүлээд байна гэдэг. Одоо тий улсын их хурлын дэгийн тухай хуулиараа та нарын одоо үг хэлэх журам нь бас багассан. Тэгэхээр яг ийм сөрөг хүчний ажиллаа хийх боломж хэрэг. Яг нь дэгийн тухай хуулиар одоо шинэ төсөвтэй холбоотой их хурлын гишүүд чөлөөтэй үг хэлж асуулт сууж болно. За бусад асуултаар бол ингээд хэлц 2 цаг хэлцэн гэх юм бол одоо урчиж хүмүүсээс санал өгнө. Одоо жишээ нь улс төрийн намын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт чуулганаар ороход манайхаас нэг 10-11 хууль үг хэлэх баг. Тэгэд сул талд нь бол тухайн мэтгэлцээний нэг амьд уурамчлал байхгүй болгочихдог. Тийм учраас яг хоо одоо манай их хурлд чинээр сонгогдсон гэж бид нар ярьж байгаасан дэгийн тухай нэмэлт өөрчлөлт оруулъя. Дахиад өөрчлөё гэдэг юм дээр санал нэгтэй явж байгаа. Тэгэхгүй нүг одоо өмнөх их хурл чинь дараагийн их хурлынхаа одоо ажлах хөрөө зэрэг дотооч яваад гэж байгаа юм. Тэгээд тэр үнэн одоо элчин сайд болоод ингэ яваад өгсөн санаачсан. Тэгэхээр энэ хуулийг бол заавал эргэж өөрчлөх хэрэгтэй л дээ. Бид нар өөрчлөнө гэдэг дээр ажиллаж байгаа. Өөрчлөхгүй бол одоо сөрөг хүчин байж үгээ хэлэх боломж нь хязгаарлагдаж байна гэсэн үг үү? Яг байнгын ороод дөрөв чөлөөтэй. Гэхдээ чуулганы танхим дээр нэгдсэн чуулганы үеэрийн чинь мэтгэлцээний одоо тийм амьд мэтгэлцээ явагдах тэр уурамчлал байхгүй болгож байна. За сая их хурлын сонгуулиар танай нам нэлээд бас олон судал авч орж ирсэн. Гэвч хамтарсан засгийн газарт орсон учраас орон нутгийн сонгуул дээр ард иргэд тэрэнд дүн тавьж танай нам дээр нэг баг санал өгвөө гэж харсан л да. Хамтарсан засагт орох шийдвэрийг дэмжижсэн үү? Дэмжээгүй. Би анханаас эсрэгсэн. Ер нь тэгээд дахиад 4 жил сөрөгчний хийчихье. Тэгээд 28 онд яллаа л гэжсэн. Эсрэг байсан. Тэгээд одоо нэгэнд хамтарсан. Одоо тэгээд хамтарсан засгийн газарт орсных үр дүн нь юу байх вэ? Одоогор харагдахгүй шүү. Одоо ч юу байх вэ? 3 4 сар л болж байна. Гэхдээ яг нэг хамтарсан засгийн газар хэлснийх одоо мега 14 төсөл гэж ярьж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүнийг 10,000 доллар төрөхийн тулд одоо цөмийн энергийн хууль одоо энэ өөрчлөлтөнд төр орж байгаа юм бол одоо тэрний л ажлын үр дүнэлтэй мэдээж одоо тодорхой хугацаа хэрэгтэй. Засгийн газар шинээр бүрэлдэхтэй дэд сайдуудтай болохгүй гэж амлаж гарч ирсэн. Гэтэ дэд сайдтай ахаад болох талаар яриад ах шиг нь урлагч сайдч гэж нэрлэж үзээд ах шиг нь дэд сайдтай болох саналыг ардчлан намаас тавьсан юм уу?
Үгүй баха. Манай намаас тавиагүй баха. Ер нь бол яг засаг дээр юу яригдсныг би мэдэхгүй байна. Ер нь бол дэд сайдтай болохгүй асуудал бол өөрөө одоо үеийн үед юм улс төрийн одоо гол сэдвүүл байлаа шүү дээ. Гадаад талдаа ингээ харах юм бол дэд сайд маш хэрэгтэй. Одоо шинэ гадаадны төлөөлөгч ирэхэд сайд амжихгүй бол одоо дэд сайд нь одоо сайдын төвшөнд уулзалт хийх. Нөгөө талаас төсвийн зардал тэмдэг талаас харах юм бол бас тийм айлтгаж чухал албан биш. Тэгэхээр энэ өөрөө одоо улсын шийдвэрлэлтэй одоо нэгэнд одоо хамтарсан засгийн газар нөгөө шийдэх юм. Миний бодлоор бол энэ дэд сайдтай болох тал руугаа яваад байна гэж ойлгосон. Тэгээд байх ёстой гэж үзэж байна юу? Таны хувьд бол байх ёсгүй гэж байна. Байх ёстой гэж үзэж байна. За. Таны анхны улс төрийн карьер хэзээс эхэлсэн бэ? Таны Жинкогийн хүн гэж ярьдаг. Тит. Одоо хэдэн жил хамтарч ажиллаж Би байна? 18 настай байхдаа алснанд хэлсэн. Тэгээд 18 настайгаас хойш 18, 19 гэдэг энэ наснууд юу н арц намын гишүүн хэлсээ данхан шатнаас нь ахуулаад одоо бүх шат хүртэл би арц намын гишүүн хийж ажиллаж байсан. Тэгэхээр ч одоо би чинь 18 жил яг энэ одоо арц намын гишүүнээр одоо гишүүнээр байна гэсэн үг шүү дээ. За мэдээж одоо залуу байхдаа тэр ч юм уу одоо арц намын үндэсний бодлогоор үндэсний зөвлөлтөөр нийслэл намын ороо гэл ингээл бүх одоо намаар дамжиж болох бүх намын одоо албан шалгууд бол хайсан арцсан залуучууд толгойд дижээр хэлж гэл. Яг хөө сая 2 сонгуул дарааж манай нам ялгцсантай холбоотой гишүүд дэмжигчдийн тоо итгэх бол буурхан буурсан. Тэгээ одоо бид энийг илүү сэргийлэх хэрэгтэй. Яг бол бид 20 намд ялгах хэрэгтэй. Алсан намын гишүүд илүү олоолох хэрэгтэй, илүү үзэл баримталтай байх хэрэгтэй, илүү нийтмэл байх хэрэгтэй. Тийм учраас одоо манай намын залуу гишүүд энэ тал дээр маш одоо удал санаа бодолд нэгтэй идэвхтэй ажиллаж байгаа шүү дээ. Намын дотоод эв нэгдэл хэр байна? Наа 100% эв нэгдэлтэй байна гэж юу байх вэ? Чи одоо нэгдүгээр хурлын 42 гишүүн байна. Тэр нь улс төрийн зөвлөлөө үндэсний бодлогын 500 гишүүн хүн байна. 100 үзэл бодол ихтэй гэж байхгүй. Гэхдээ мэдээж арчлын үндсэн зарчмаараа олонхын цөөгөө дагаад цөөх нь олонхоо дагаад явна. Энэс одоо 100% эв нэгдэлтэй гэж хаанч байхгүй шин чам үргэлж нэг газар зөрчил байж байгаа. Одоо шинэ тэр улс төрийн намын туулууд дээр тал нь одоо эсрэг байхад талны эсрэг байна тий. Засгийн газар дээр хамтрахтай шинэ эсрэг одоо 10 хүн байсан, 20 хүн байсан бол хамтралт дээр нь байсан бас 20 гаруй гишүүд байна гэдэг ч юм уу. Энд дээр ч байнг нэг юм одоо юм нэгдэлтэй байна гэж. Одоо айлын 2 хүүхэд төрөлтөөр хоорондож баг хэмж зөрчилдөг л дээ. Нарчлал намынхаа өөрсдөө дотоод дуурай бисал ингэж л зөвтгдөг л дөө. Үгүй ээ, энэ чинь зөвтгөл биш шүү дээ. Бодит байдал юм чинь. Зөвтгөл гэвэл арай өөр шүү дээ. Энд чинь бодит байдал. Ахвч ардын намд дотор зөрчил байж л тах шүү дээ. Сая усын зөв батлах дээр хүртэл одоо ямар зөрчлүүд гарав те. Одоо ардын нам хэсэг хэдэн гişүүд одоо засгийн газар зүргэн барьсан төслөө эсэргүүцээд бүлэг дээрээс асуудал үүсгээл ингээл явж дээ. Тэр чинь хаанч байдаг чинь чээр эрүүл харилцаа. Ингэж бид нар илүү хилцүүлгэр ингэж илүү зохион байгуулалт руу шүү дээ. Улсын хурлын дарга улсын хурлын чуулган дээр шинэ гишүүдийг үг хэлэхээр та нар одоо зарчмаа мэдэхгүй байна, журмаа мэдэхгүй байна, хурдан шинэ гишүүн болооч гэдэг шиг гэж байгаа харагдаад байсан. Энэ гишүүн болох процесс нь яаж явагддаг? Манай лодоо самбуул хизээ гишүүн болох гэдэг юм байж нэг хэвлж ажиллах ухсан байсан. Их хурлын даргын хувьд бол яг ганц нэг гишүүдээр би их субъектив хандсан болов гэж бодсон. Тэрнээсээ бүгдээ тгийг баха. Тэгээ энэ процесс нь яаж явагддаг? Сургалтанд сууд юм уу? Өөрсдөө л одоо ингээд мэдрэмжээрээ ийм ажил ингэж хийгээд тийм үү? Үгүй бас анх ингээд одоо их хурлын гишүүн болж байгаа хүмүүс чинь ингээд гинт одоо юу ч мэдэхгүй, нам мэдэхгүй, эсвэл одоо төрийн ажил мэдэхгүй явж байгаад орцсон хүмүүс баг байхгүй шүү дээ цөөхөн. Мэдээж одоо тангар үүснээс хойш улсын хурлын тамийн газраас шинэ гишүүд зориулсан сургалт гэж бол хийдэг юм лээ. Тэрэнд нь суусан. Бас одоо туслах зөвлөгөө зуудаг. За мэдээж энэ ч одоо хуулийн дагуу ажлын төлөвлөгөөний дагуу өссөн ингээл өөрсдөө одоо сураал мэдээлэл явуулж байгаа юм л та. Одоо нэг хуулийн төсөлтэй холбоотой бид биелэх чинь манай ажлын албал ингээд судалгаа хийдэг, гаднадны судалгаа хийдэг, дотоодын юу гэдэг. За өмнө нь хуулиуд хэдэн онд яаж өөрчлөгдөжсэн, анх өргөн барьсан хийн, ягаад нэмэлт өөрчлөлт орсон, эзэн орсон ингээд ингээл ажлын албачин хэлэл бэлдэж шít, бэлдэл өгч шít. 4 жил гишүүн хийн. Энэ 4 жилд нэг ийм юм үлдээч хэмсэн. Нэг ийм ажилд ийм хуулийн төсөл санаачлах юм гэсэн ийм зорилго байна. Одоо манай ажлын хад бид нар 3 хуулийн төсөлөөр ажиллаж байгаа. Нэгдүгээр нь одоо баг дунд орлоготой иргэдий одоо орлогыг нэмэгдүүлэх гэдээ бас гадна дотны шинүүдийг судлаад ингээд тэнд нэгдүүд ажиллаж байна. Хоёрдугаар нь одоо дотрийн бодлоготой намын бүлэгтэй ажиллаж байна. Гуравдугаар нь одоо миний түрүү ярьдаг одоо Монгол байгаа бүх төслүүдийг л явуулаад хэрэгжүүлээ те. Тэний төсөл гэдгээр нь одоо шалтгаалж улс төрийн хацаатай хийдэг болий. Тэгээ хэдүүлээ 4 жил яваад үзье. Тэгээд
үр дүнгээ харъя. Мэдээж бүх төсөл 100% амжилттай болно гэж бодохгүй байна. Одоо бизнесийн зарчмаар тэр нэг одоо тодорхой сүйдэн амжилттай болно. Тэгэхээр тийм юм зорж ин дөө. Тэгээд татварын хуулийг жишээлбэл ямар болгох ёстой боломжтой гэж тэн дээр айгүй гоо тэлэрэнг деталь ярьцлага өгнө. Одоо манайг ажиллаж байгаа. Сарын дараа бэлэн болчих. За баярлалаа. Бидэнд цаг гаргаж ярилцсан баярлалаа. Ажилтны амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. Тэгээд цаг зав гаргасан маш их баярлалаа.